Гаасаа мэсгэн уу та бүхэнд өнөөдөр тодорхой дэнгийн нэршил болон шалан харгаас танилцуулъя. За дугуйг одоо ингэж хөдөлгөж үзэх нь болохоор тяг шарнаар өндгөн тодорхойны хөдөлгөөнийг үзэж байгаа. Ингэж хөндлөнгөөр нь хөдөлгөж үзэх. За ингэж босоогоор нь хөдөлгөж үзэхэд машины цаапны шарик за болон бас гарны төлхөний хөдөлгөөнийг бас ингэж үзтдэг. За энэ бол нийний эд анги маань болохоор өндгөн тодорхой гэдэг эд анги байна. Энэ эд анги. За энэ эд ангийн түрүүн гаднаас нь хөдөлгөөд үзсэн мөн дээрээс нь бас ингэж лопаткаар хийж хөсөж үзэх хэрэгтэй. Ингээ хөдөлгөөн байвал энэ бол өндгөн тодорхой хөдөлсөн байна гэж үздэг. Энэ бол хөдөлгөөн байхгүй байна. За энэ шарнаар байна. Энэ шарнаар гэдэг маань өөрөө өрүүлний тяган дээр боогдоод за цаапны шарын цаапан дээр очиж боогддог байгаа. Өрүүл залхад гэсэн үг тийм. Энийгөө түрүүн гаднаас нь ингээ хөдөлгөөд үдцсэн. Энэ яавдаг нөөрэ ингээд дотроо лүүп дөрөө хөдөлчдөг. За. За одоо ийшлэх юм бол энэ өрүүлний тяг гэж байна. Өрүүлний тяг маань бас мөн адилхан дотроо яавдаг нэг нь гараараа ингээ барьж тягийг хөдөлсөн хөдөлгөөг бас сайн баталгаажуу сайн үздэг байгаа. Босоод үзүүлэгчийг ер нь бол гэж хөдөлгөж үзнэ. За энэ ихтэй төсөөлөгч нь давхар хөдлөөд байна. За энэ доктор байгаа энэ яавлын бас мөн адил хөдөлсөн бол хөдөлсөн байна гэж дуугар точгон дуугарч байна гэж үздэг байна. Энэ бол гарны хойд төлх буюу бандах төлх гэж ярддаг. Доод гарны хойдлын төлх гэж ярддаг. Энийг бол ингэж хөдөлгөж үзнэ. Баг зэргийн бол өв төлгөөн байдаг ирзэн учраас язралт болон за дээрээс нь язралт нь хэр их байр баг байна. Тэгээд лопатг нь хэр их хөдлөж ийн гэдгээр нь бас шалгаж үздэг байгаа. За хойдлын дугуй болохоор ингэж татаж үүсэх нь болохоор өөрөө хөндлөн татварны хөдөлгөөнийг үзэж байгаа. Ингэж ер нь үзэх нь хөндлөн татварны хөдөлгөөнийг үзэж байгаа. Хөндлөн татвар гэдэг байгаа нь болохоор одоо дэд анги нь энэ байна. Энэ машинээр л одоо энэ хөндлөн татвар гэж ярьж байгаа энэ нэг энэний төлх нь хөдөлгөө орсон байна уу ороогүй байна уу гэдгийг ингэж хөдөлгөж үздэг байгаа. За бас урд талд нь бас энэ хөндлөн татвар байна. Хоёр хөндлөн татвар байна. Нэг нь ингэж хөдөлгөж үздэг байгаа. Дагуу татвар гэж ярьдэм да. Энийг бол бас ингэж лопаткаар хөрсч үзнэ. Баг зэргийн бол эрдэн төлх учраас хөдөлгөөн бол байдаг. Муудчих юм бол бүр илүү их хөдлөх засарсан байдалтай байдаг. Энэ бол гайгүй байна. За босоо тэнцүүлэгч гэж хойноо байгаа. Энийг бол мөн адил ингэж гараараа хөдөлгөж үзнэ. Урттайгаа адилхан. За хэвтээ тэнцүүлэгчийн дарамт хийзээ гэж одоо энэ байна. Энэ дарамт хийзээ маань холхноо үсчдэг. За холхноогийн болохоор хөдөлгөх нь ингэ датж үздэг байгаа. Мөн дээрээс нь энэ дээрээс нь холхноцсон нь ингэдэг хөдөлсөн нэг бүрийг элт мэддэг. Энэ бол хайр хөдөлгөөний гайг байна. Ингэж хөдөлгөж үздэг байгаа.